Сайн байцгаана үзэгчдээ 67 эзэн сэтгэлийн мэлгийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. За өнөөдөр нь төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ээж томглогийнхаа төрсөн өдрийг тохиолдуулад аав ээжигээ баярлуулах гэсэн үр хүүхдийнх нь хүсэлийг хамтдаа биелүүлье. За сайн байцгаана. За 67 эзэн сэтгэлийн мэлгийн нэвтрүүлгээс эхэлж байна. Чулуун Бадраах томлын их чавшд сэтгэлийн мэлгийг боловчлъя. Ганцхан биеийн хоёр хуваахтан эдэлсэн гандашгүй сэтгэлийнхэн төвчээрийг мэдэрье ээжээ. Тэж төрүүлсэн үрсийнхээ төлөө та тамира тасартал юуг тулсныг ганган цагаан хурууга мойног болтол илээж гангалхаа марцсан таны минь чимэг гараасаа хөтлөх үрстэй нэмшүү ээжээ. Хэдий би аавынхаа хөвлий дотроос унаагүйч хідэн зун хиснээс нь бүрэлдэн догцсон тусал совд юм аа. Хэдий би аавынхаа хүний сүгээр амлаагүйч хялгсан суцаар нурсах шавхсан чүл ширгэх халуун цсэн ундраг юм аа гэд хайртай аав Чулуун Батар ээж тунгалаг нартаа ээжийнхаа төрсөн өдрийг тохиолдуулан өр хүүхдүүд биднийг өдий зэрэгтээ өсгөж хүмүүжүүлсэн та хоёртаа маш их баярлалаа. Хүүхдүүд нь зөв явж та хоёрынхоо сэтгэлийг амар амгалан байхын төлөө хичээж явнаа. Хайртай ээждээ хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн мэндийг хүргэе. Та хоёр минь эрүүл инх байж олон жил хүүхдүүдийнхээ хажууд өмөг түшиг минь болж аваарэ гэд сэтгэлийн бэлгийг өр хүүхдүүдийнхэн зүгээс уламжилж байна. За ихчээ төрсөн өдрийн мэдрэгээ сэтгэлийн бэлэг авсан мэдрэмжээсээ болцгоо. За баярлалаа. Хүүхдүүдтэй баяр. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлэхтэй хамтран ажиллагч Тунмал Гарден цэцгийн дэлгүүр. Хүүхдүүдтэй баярлалаа л гэж хэлээ та. Сайн сайхан аль жаргалтай яваарай. Эрүүл инх яваарай л гэж. Үр хүүхдүүдийн ха тухай ярих уу? Хэдэн хүүхдтэй вэ? 5 хүүтэй. Тэгээ хамгийн том нь Октябр хүү хөдөө байгаа. 3 4 нь доронт 3 нь доронтод байгаа. 2 нь хотод. Энэ хүү дөрөвдөг ирээд тэр насан хүү ирсэн. Наран хүү. Баяр хүү энэ 3 өчиг дөр хотоос ирсэн. Их олоолаа сайхан төрсөн өдрөө тэмдэглэж байгаа юм байна шүү дээ. Энэ жилийн төрсөн өдөр сайхан өнөр болж байгаа юм байна. За өр хүүхдүүд нас танд зориулж ээжийнхаа төрсөн өдрийг тохиолдуулан аавда зориулж сэтгэлийн үгээ хэлсэн байгаа. Тэгээд аавынхын зүгээс өр хүүхдүүдтэй зориулаад гоёрол юу гэл. За өр хүүхдүүдтэй яах вэ? Өгдөл тус тустай гарсан. Тэгээд эрүүл мэндийн газ жаргалтай сайн сайн өмсөд болж яваар л гэж өрөө таа. Тэгээд бүтэш нь одоо хоёулаа тэгээд нэг эрүүл мэндийн юм овчлоод. За ингээ та хоёртай эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье. Урт насалж удаан жаргаарэ. За баярлалаа. Нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.